За сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. Улаанбаатарын цагаар 2026 оны 6 дугаар сарын 22-ноос 23 шилжих шөнийн 1 цагт iOS 27.0 Developer Beta 2 үйлдвэрлэлийн систем маань бол хөгжүүлэгч нарт зориулж цацагдаж эхэлсэн байна. Миний хувьд үйлдвэрлэлийн системийг татах хугацаа 23 минут байсан бол суулгах хугацааны хувьд 4 минут бол байж таарлаа. За тэгээд хэдүүлээ үйлдвэрлэлийн системээ сууж дууссаны дараа тайлбар бичлэг рүүгээ орцгоё. За Developer Beta 1-ийг суусан бага Developer Beta 2 маань ямар ч ихтэй үйлдвэрлэлийн системийн хэмжээ 1.57 GB гэхэд нэлээд цомхон болол ирсэн. За тэгээд утсаа апдейт хийхээс өмнө утсан дээрх сул зай маань 19.33 GB байсан бол апдейт хийсийн дараа 19.54 GB болж сул зай маань бол чүт бол ихссэн байгаа. За тэгээд Parts and Service History гэдэг маань одоо яг кодны хэлбэрээр доогоор зураастайгаар нэлгсэн байсан бол апдейт хийсийн дараа Beta 2 дээрээс ямар ч энэ баг маань л засагдсан байна. Үйлдвэрлэлийн системийн код нь 24A 5370H-тэйгээр бол гарсан. За Wallet application дээр хоёр шинэ зүйл бол нэмэгдсэн байгаа. Wallet application руу ороод дээдлийнхаа 3 цэгэн дээрээ дараад за Insights гэж сонголт байгаа. За энэ яаж юм хэр та нар өөрсдөө ашигладаг картныхаа банкныхаа дансыг бол холбоно гэсэн үг. Тэгээд яг өөрсдийнхөө хувь банкны аппликейшн дээр одоо хуулгаар гаргах гэх мэтчлэн нэмэлт үйлдэлүүдийг заавал одоо банкны аппликейшн дээрээ биш одоо өөрийнхөө wallet аппликейшн дээр бол давхарал харж болж байгаа юм билээ. Карт холбоё гэж дараад тэгээд энэ дээрээс ямарсан картныхаа мэдээллийг оруулаад ямар ч байсан ашиглаж болно. Одоохондоо миний картнууд дундаас бол тэр үйлчлэгийг бол авах боломжгүй байна. За ямар ч ийм шин зүйл бол нэмэгдсэн. Хоёр дахь шин зүйл нь юу вэ гэхээр бид нар бол өмнө нь бол дурдсан ямар нэгэн одоо билетний ч юм уу одоо membership-ний ч юм уу пассыг шууд одоо цаас хэлбэрээр багт нь шинээр үүсгэх гэсэн нэг зүйл бол байгаа даа. За хэдүүлээ энэ лөө нороод ямар ч нэг бол за стандартаар хэдүүлээ сонгож жагаад за яг одоо QR кодоор нэмэхтэрээ дарж агаад тэр QR код руу одоо энэ киноны тасалбарыг оруулангууд тэр яг цаасан дээрх киноны тасалбарын QR код чинь энэ дээр үүсчин. Тэгээд нэмэлтээр яг юунуудаа сонгоно. Тэгээд яг энэ зүүн доод болон дээр нь шинэ сонголт гарч ирсэн. Тэр шинэ сонголтын дээрээ дараад харах юм бол background color гэдэг дээр нь өнгийг нь бол одоо өөрчилж болж байгаа. Тэгээд бас харагдцыг нь ингээд ийм ууссан одоо нарны тусгал маягтай. За тэгээд ийм beam гэж сонголттой. За тэгээд class color гэдэг ийм 3-4 дахь ийм сонголттой байгаад байгаа. Тэгээд бүгднгийнх нь өнгийг нь бол бас ингээд давхар ингээд өөрчилж байгаа. За тэгээд уул нь бол бас ингээд choose from library гэдээ бас хүссэн зураг идрээ сонгоод бас өөрсдөн дээр нэмэлт ийм зургнууд бол байгаа юм билэ. Тэгээд тэрийг би яг ингээд сонгох гэсэн бол харах мал тэр нь бол ажиллахгүй байгаад байгаа. Тэгээд дараагийн апдейтэн дээр бол засагдах байх. Тэгээд нэмэлтээр би яг өөрөө яг энийгээ яг пасс болгоод энэ аль дээр үзсэн киноны тасалбар тэгээд энийг зүгээр яг турших хэлбэрээр яг оруулангууд яг яаж харагдчих гэдгийг нь бол харуулъя. Тэгээд миний бодлоор ямар ч үс яг аль танхим яг хэддүгээр игнэ хэддүгээр судал гэдгийг нь бол яг ингээд одоо дижитал байдлаар өөрийнхөө цаасан одоо билетийг ингээд бас ингээд хувиргасан. Тэгээд бол ямар ч билетийг бол ингэж болно. Тэгээд энэ бол яг надад нэг бодлын гой санагдаад байгаа. Гэхдээ нөгөө бодлын заавал бас цаг гарцсан үйлдэл гэж бас харагдаад байгаа. За ер нь бол нийтлээд олон функцүүд бол хурдан болсон гэдэг байгаа. За тэгээд яг шинээр аппликейшн татах гад яг дараад за тэгээд яг тооч хийдэг уншуулах мөчид ер нь бол маш хурдан бол одоо татж байгаа нь бол анзаарэгдсэн. Тэгээд яг тэр анимашн талаас нь л би ярьж байгаа шүү. За бас нэг жижигхэн детальны зүйл нь юу вэ гэхээр уцаа цэнэглэхэд бас аюу тийм одоо анимашнтай бол бас мэлээ өмнөхөөс арай өөр. Одоо хэдүүлээ салгах юм бол тэр одоо дундлын байдал маань үлдээд нэг ингэж бол харагддаг болсон. Тэгээд өмнө нь бол ийм байгаагүй. За дараагийн шинжилт нь бол Home application-тэй холбоотой. Home application руу ороод хэрвээ та нар өөрсдийнхөө одоо ухаалаг спикер бол Apple TV одоо төхөөрөмж ашигладаг бол өмнө нь бол одоо Home application-ээр дамжуулаад Apple TV-г апдейт хийж болдгоо байсан бол энэхүү beta 2-оос эхлүүлээд одоо ямар ч Apple TV-г Home application-аар дамжуулаад бол апдейт хийж болдог болсон байгаа. За тэгээд дараагийн бас өөрчлөлт нь юу гэхээр Message-тэй холбоотой байгаа. Message-тэй холбоотой юу болсон бэ гэхээр RCS Message маань хоёр төрлийн шинэ бол одоо функцийг бол нэмжүүл авсан. Эхнийх нь юу вэ гэхээр
нөгөө талд RCS-ээр биччихлээ гэж бодоход яг удаан дараад React болон зураг бичлэгнүүд дээр яг энэхүү одоо reaction-ыг биелүүгээ дарахад нэмэлтээр энэ текстэн дээр одоо зүрх дарлаа, лайк дарлаа гэдэг нь текстээр ирээддэг байсан нь одоо болоод Albius-аар яг гоё тэр зүйл маань одоо үлдээд ямар ч нөгөө талдаа бас яг одоо анхааруулгын тэмдэг одоо анхаа дарлаа гэдэг мессеж шууд өөр дээр нь бас надтай адилхан маяг ийм одоо анхааруулгын имиж нь бол гарч бол iMessage шиг адилхан бол ажилтдаг бол болсон. За хоёр дахь RCS-тэй холбоотой зүйл нь юу гэхээр мессежн дээр удаан дараад reply гэж бол гардаг болсон. Тэгээд ямар ч миний утсан дээр бол хэдий үүлэн системийг developer бета 2 суулгасан ч гэсэн reply гэдэг сонголт нь гарахгүй байна. Тэгээд мөн адил яг inline reply буюу iMessage шиг адилхан одоо шууд удаан дараа ч reply-даг байдал маань бол гарч ирэх хэвээр тэрний ямар ч одоогор бол гарч ирэхгүй байна. За өмнө нь ярьсан ч гэсэн бас ийм бас хэрэгтэй гэдгийг нь бол би бол мэдрээгүй. Хэдүүлээ ямар нэгэн интернет дээрээс бол ямар нэгэн бичлэг үзчихэд тэрийг хэдүүлээ ингээд бол копи хийдэг. Тэгэд копи хийчихэд бол найзууд руугаа явуулыг гингүүд одоо шууд кейбордн дээр байнга бэлэн бол тухайн копи хийсэн зүйл нь гарч ирээд байгаа. Тэрийг бол ямар ч юм би яг тухайн үед ярьж байхдаа ийм хэрэгтэй байсныг нь бол мэдээгүй. Тэгээд энэ бол одоо iOS 27 дундаас бол бас үнэхээр бас гоё өөрчлөлтүүд энийг бол байж бол чадсан. Тэгэд бас нэг зүйл нь юу гэхээр ингээд нийлээ олон текстүүд байлаа гэж бодоход хамгийн зүүн талынх дээр нь select-лэх юм бол яг cut copy paste энэ талтаа гараад за тэгээд яг баруун талд нь яах юм бол одоо яг жоохон шилжилттэй бол гараад байгаа. Энэ тал руу нь одоо байсан бол энэ тал руу гараад энэ талтай байсан бол энэ тал руу бол гарч байгаа. Үнэн бас анзаараагүй зүйл нь юу гэхээр энэхүү text select-ний маань хэсэг маань бас айгүй бас тунгалаг байгаа байсан юм байлээ. Өмнө нь бол ялчгүй нарийн бол анзаараагүй байсан. За бас нэг анзаарсан зүйл нь юу гэхээр dictation-ы асаангууд тэрнийх нь ойр тойронд нэг цэнгэртэж бол харагдаад байгаа. Тэгээд энэ нь бол бас маш гоё өөрчлөлт бол санагдсан. Энийг бол ялчгүй анзаараагүй байсан. Тэгээд ингэж гоё тод цэнгэртэж байгаа. Яг сонсоход бэлэн гэдэг нь бол ингээ гарч ирж байгаа нь бол аюу бол гоё байсан. Утасны батарейд холбоотой эдийн гэлс хэлжээ. Одоохондоо би бол одоо харуулах зүйлийг нь бол одоо бэлдсэнгүү дараагийнх төр бол яг дэлгэрэнгүй харуулъя. Утасны хувьд 100% байсан ямар ч байсан 20 болохоор анхааруулах юм бол мессеж бол гарч ирдэг. 10% болохоор дахиад бол гарч ирдэг. За тэгээ 1 байна уу 2% болохоор дахиад анхааруулахын мессеж бол гарч ирж исэн. Утас нь утгагүй унтарлаа шүү гэдэг анхааруулгын мессеж бол гарч ирж исэн. За тэгээд утас бүрэн унтарсны дараа бас UI меню маань шинжлэгдээд яг миний iPhone дээр заавал одоо findable iPhone гэдэг нь бол бас давхар ингээд бол гарч исэн. За ямар ч гэсэн утсаа унтраах гэдэг яг бүх менюг зэрэг гаргадаг дээрээ тавиад яг эдрийг нь хөдөлгөөд энэ тал дээрээ тулхлаар бол одоо haptic feedback бол өгч исэн. Тэр нь бол одоо бол ямар ч сан байхгүй болц маань эргэж бол одоо орж ирэх бах. Тэгээд Safari дотор скриншот хийгээд шууд засгийн скриншот руугаа хэдүүлээ орох юм бол одоо full page screen гэдэг сонголт бол гарч ирж исэн. Тэгээд яг саяных дээр сайн ажиллахгүй чи би яг хоёр дахь гэсэн чиг ажиллаад эхэллээ. Тэгээд энэ маань ямар ч бэлэн байдлаар шууд ямар ч шууд ингэж бол гарч ирдэг болсон. Өмнө нь бол одоо яг шууд бэлэн болоод ингэж бол гарч ирдэг байсан. За тэгээд хадгалж авсан зураг маань ямар муухай урт болсныг бол та нар бол анзаарж байгаах. За widget-үүдийг томоор нэмдэг болсныг бол та нар мэднэ. Энэ дээрээ дарж байгаад add widget гэд дарж байгаад за жишээ нь календар дээрээ дараад хэдүүлээ очих юм бол одоо ийм том байдлаар нэмдэгнүүд нь бол ингэж харагдан. Тэгээд нийт 7 ширхэг одоогоор яг боломжтой бүтэн дийлэгц одоо эзэлдэг юм widget-үүд бол байна. Одоогийн байдлаар за тэгээд ямар ч shortcuts, за тэгээд music application, за тэгээд home application, за тэгээд smart application, smart одоо stack одоо widget, за тэгээд календар, за тэгээд photos, за тэгээд цаг агаар гээд 1 2 3 4 5 6 7 гэж зөвхөн энэ хүү системийн default application дундаас яг энэ 7 бол ямар ч гэсэн бүтэн дийлэгц бол эзэлж байгаа. Нэмэлтээр татсан 3 дахь төрлийн аппликейшнуудыг бол одоо томруулаад бол энэ шиг бол харах юм бол том болохгүй байгаа. Тэгээд энийг би яг аль аль нь томор димэ гэдэг туршихын тулд ялчгүй харах хэрэгтэйс ямар ч 7 ширхэг бол ингээд байгаа байна. За анимашн шилжилт талаас бас тэр цагийг хөдлөх нь бас өмнөхөөс бас надад арай өөр бол анзаарэгдээд байгаа. Тэрэн дээрээ дарж байгаад хэдүүлээ солилгоо дарах юм бол бас шилжилт нь өмнөхөөсөө арай өөр бас байгаал анзаарч болж байгаа. За settings дээр уншаадсан search index маань бол одоо яг developer beta 2 тагтаад нэг ганц 2 өдрийн дараа бол тэр маань бол ажиллаж бол бүрэн бол дууссан. Тэгээд ер нь бол нэлээд удсан, зарим нэг утаснууд дээр бас адилхан бас зөндөө удаадсан, зарим утас нь болохоор бас айгүй хурдан дуусаадсан. Тэгээд минийх дээр ямар шийсэн бүх лөвтөн developer beta 2 гараад нэг ганц 2 өдрийн дараа бол тэр нь бол дууссан. За дараагийн хурцлалтай холбоотой. За хэдүүлээ камер руугаа ороод доотлогын фильтр дээрээ дараад яг одоо тохиргоонуудыг өөрчлөөд бол ямар ч доотлын 3 нь бол байгаа. Дээдлийн 3-ыг нь болоод асаагаад үзье. Цааш асаадаг минимал ямар ч юм бол болсон. За тэгээд live бас ингээд
хасаач. Тэгээд ингэж бол харангууд за одоо хэдүүлээ таймер ямар ч байсан 10 секунд дээр сонгож идээд дэлгэцэн дээр нь бол 10 секунд нь бол ингэж бол гардаг болсон байлээ. За тэгээд exposure юм уу эсвэл одоо style муу фильтрүүдээ өөрчлөх юм бол за тэр яг баруун дод булангийн маань хэсэг маань одоо ингэж бол шаралж бол тойрж бол харагддаг болж илээ. Тэгээд заавал энэ гурвын аль нэгийг нь өөрчилж ийж яг энэ хүү одоо фильтр дээр маань шаралж бол ингэж бол нэмэлтээр бол тойрж бол харагдаж байгаа. За Cubic гэдэг энэхүү Twitter хаяг бол байсан. Энэ хаяг нь яаж исэн бэ гэхээр яг одоо Safari руу ороод энэ линкийг тавиад ажилуулангууд одоо preview маягаар одоо сүүлийн үеийн iPhone-ууд дээр ажиллах Siri application-ыг UI менюг нь ямархуу байгаа вэ гэдгийг зөвхөн бол харна. Тэгээд ямар ч ажиллагаа талаас бол юу ч бол ажиллахгүй зүгээр л ямархуу вэ гэдгийг нь бол харах зорилгоор л ажиллуулж болно. Тэгээд Developer Beta 2 дээр би энэ линкийг туршсан боловч бол одоо ажиллагаа бол угаасаа болсон байна. Тэгээд хэрвээ Developer Beta 1 дээр хүмүүс хэрвээ байвал та нар Siri application-ыг шинээр одоо мэдрийг хийх хүсвэл одоо энэхүү яг линкийг Siri одоо тодорхойлгоо эрцгийг ташуу 2 зураасыг Safari дээрээ тавиад enter дарах юм бол шинэ Siri application-ыг бол одоо харж болно шүү. За скриншот маань баг бол янзлагдсан байгаа. Скриншот дараад шууд дарсан байх үедээ шууд одоо янзлаад багасгаад сэвлэх юм бол одоо ямар ч сан тэр маань бол яг шууд одоо зассан хэлбэртэйгээр бол харагдаж байгаа. Өмнө нь бол тийм байгаагүй. Яг заавал шууд яг энгийн дефолт байдлаар нь бол хадгалаадсан алдаа бол байсан. Тэр маань бол засагдсан. За тэгээ бета 2 дээр бас нэг ямар асуудал гарч ирсэн мэхээр дууг нь хамгийн бага дээрээ тавиад байхад яг тэр дээдлийн маань одоо хэсэг одоо баглуу бол очихгүй доор ээж одоо 3 юм уу 4 мэл ямар ч байсан баартаа гараал ингээд үлдээд байгаа. Энээс бол хамгийн доошоо бол явахгүй байгаа. За үйлдвэрлэлийн систем болгон дээр benchmark оноог бол ярьж явж байгаа. За single core score дээр болохоор миний бас дундаж авдаг ASIC ононоос бол илүү оноо авч 2386 оноо л илүү авч чадсан. Multi core score дээр мөн адил бүр нэлээд илүү оноо авч 5814-г бол авсан. За харин GPU хэсэг болохоор бас мөн адил нэлээд өндөр оноо аваад 19216 оноо л авсан. За харин Developer Beta 1 дээр юу болсон бэ гэхээр би яг single core илүү multi core score-гаа яг хооронд нь солиод хэлсэн. Тэгээд анх удаага ямар ч байсан single core score илүү multi core score нэг дундаж авдаг ASIC оноос миний бол утас бол муу оноо л авсан. Тэгээд ямар ч тэр тохиолдол ямар ч гарсан нэлээд удаа хүлээсэн тэрхүү тохиолдол манай үн хөвшлэн дээр одоо гарсан боловч би яг зөрүүлж бол хэлсэн. За туршлага үйлдвэрлэлийн систем учраас та нарыг заавал ийшээ апдейт хийгээд ямар байгаагаа бол бичээрэй гэж бол миний зүгээс бол за одоо заавал шаардаад байхгүй. Гэхдээ ямар ч үс энэхүү туршлага үйлдвэрлэлийн системийг татаад Developer Beta 2-ыг ашиглаж байгаа хэрвээ хүмүүс байвал та нар коммент секторыг ажиллагаа болон батарей талаас хэр байна вэ гэдгийг бол доор коммент дээр бол дурдж болно шүү. Намайг үздэг хүмүүстээ зориулж Discord сервер бол нээсэн. Тэгснээрээ та нар хоорондоо юм бичих боломжтой болсон байгаа. Тэгээ биеинтэйгээ гоё нээлттэй бол харилцаж байгаарай. Тэгээд Discord маань нэгтгэхийг хүсвэл description хэсэг дээр линкийг нь тавьсан байгаа. Та нарын гар утсан дээр feedback гэдэг аппликейшн бол нэмэлтээр болсон. Тэр аппликейшн рүүгээ орох юм бол хамгийн ихний ээлжинд бол та нар дээр ийм бол одоо меню бол гарч ирнэ. Та нар өөрийнхөө Apple ID-гаар бол нэвтрэх хэрэгтэй. Тэгээд өөрийнхөө Apple ID-гаар нэвтрснийхээ дараа бол нэг ийм бол нүүр бол гараад ирнэ. Энэ ямар ч үстэй вэ гэхээр ер нь бол одоо тухайн үйлдвэрлэлийн систем дээр ямар асуудал байна? Та нар report өгөөд Apple инженерүүд тэрийг нь бол одоо заснаа гэсэн үг. Миний хувьд одоо жишээ нь нийт одоо 33 ширхэг нийт бол одоо репортыг бол одоо явуулсан байна. 2023 оноос хойших репортууд гэвэл юм бол тарж ин. Тэгээд өнөөдөр яг дөнгөж сайхан би нийт 3 ширхэг ямар ч репортыг бол явуулчлаа. Тэгээд ямар ч байсан та нар яаж явуулах хэлээ. Биний репорт бол одоо ямар ч гэсэн драфт маягаар л үлдээчлээ скриншоттой холбоотой. За одоо та нар харж байгаа хамгийн ихэд бол гарчгийн нөгөө скриншоттой холбоотой. За тэгээд яг ямар асуудал нь хаана үүсч ийн гэдэг дээр бол би Photos application-ыг нь бол одоо зааж өгсөн. Скриншот гэдэг тусад нь бол одоо зүйл бол байдгүй юм байна. За тэгээд Photos-оо сонгоод яг одоо ямар асуудал гарсныг нь бол нарийн тодорхойлох хэрэгтэй. Ямар ажиллах ёстой, тиймээр ажиллахгүй байгаа юу? Эсвэл одоо application шууд гацаж гарч ийн үү? Эсвэл application одоо удаад ерөөсөө ингээд хариулт үзүүлэхгүй тооч мэдрэхгүй байна уу? Эсвэл одоо батарей толботой асуудал гэдэг сонголтууд байна. Тэгээд би бол яг яалтчгүй скриншотны асуудал бол ялч incorrect behavior гэдгийг нь бол сонгосон. За дараагийнх нь болохоор яг зурган дотроос яг юутай холбоотой гэхээр скриншотн дээр edit хийж байгаа учраас editтэй холбоотойг нь бол сонгосон байгаа. Тэгээд iCloud асаас нь гэсэн би бол үгүй гэсэн. Яг хизэнээс ер нь одоо энэ зүйлсүүд тохиолдсон бай, хамгийн сүүл тохиолдсон бай гэдэг дээр би анхны бетаны гарсан өдрийг нь бол хэлсэн байгаа. За тэгээд нарийн тайлбарлаарай гэсэн. Тэгээд тэрэн дээр нь болохоор яг скриншот хадгалахаас өмнө edit нь бол хааж болох хадгалахдаггүй. Яг скриншот хадгалсны дараа edit-үүд маань бол одоо ингээд ямарчсан зүгээр одоо алга болохгүй байгаа зүгээр байгаа гэдгийг бол хэлж өгсөн. Тэгээд нэмэлтээр яг миний photo library logs-ыг авах хэрэгтэй нэхэр би яг зөвшөөрөөд yes гэж дараад тэгээд нэмэлтээр бас add attachments гэдэг дээр яг саяны миний дурсан recovery-гаар өөрийнхөө device-ыг одоо
тесттэй янз бүрийн үр дүнг нь бас давхар хавсаргаж бол ингээ болох юм байлээ. Тэгээ файл юм уу эсвэл одоо зураг бичлэгээ бол бас давхар нэмийг хавсаргаж бол болно. Тэгээ бүгднийг яг нэг бүрчлэл сайн дурдсны дараа дээдлийнхаа одоо send товчийг дараад одоо чиний нийлгээж байгаа репорт чинь ингээд одоо Apple инженерүүд дээр бол очоод дараагийн гарах одоо бета 2 3-аас бол одоо засагдаж эхэлнэ гэсэн үг. Тэгээд үйлдвэрлэлийн систем маань хамгийн ихний хувилбар учраас болж бүтэхгүй зүйлс бол энэ тэнд бол мэрсээр байгаа. За тэгээд 9 сард гарах одоо аль бишний хувилбар гарах хүртэл сайжирж явж байгаа гэдгийг бол та нар бол анхаарах хэрэгтэй. Тийм учраас гар утсан дээр бол асуудлууд бол үүснэ. Наад зах нь л гэхэд одоо батарейны асуудал, за тэгээд үйлдвэрлэлийн системийн асуудал, за тэгээд халалтын асуудлууд бол үүсэх магадлал бол 50%-аас дээш гэж бол та нар бол ойлгож болно. Харин нэмэлтээр одоо татж авдаг аппликейшнд бол мэдээж хэрэг байгаа. Энэ аппликейшнүүдийн хувьд юу гэхээр iOS 27.0 developer beta нэгт зориулсан бол апдейтыг гаргаагүй учраас татаж авч ашигладаг аппликейшнуудын хувьд мөн адил бас одоо зүгээр энгийн ажилтгаасаа энгийн ажиллаж чадахгүй доголдлууд бас үүсэх магадлал 50%-аас дээш гэж бол та нар бол ойлгож болно шүү. Тийм учраас бас яарч бас энэхүү апдейт руу бол бити хийгээрээ зүгээр туршиж байгаа хүмүүс л апдейт хийдэж шүү. За ямар ч одоо энэ 7 хоногт багтаад iOS 27.0 Iman Developer Beta 3 маань бол гарна. За тэгээд яг 7 сар болсон учраас одоо Public Beta 1 маань бол бас дагаад бол удахгүй бол гарнаа. За тэгээд эцсийн байдлаар дүгнэлт болгоод зөвлөгөө олгож хэлэхэд энэхүү үйлдвэрлэлийн систем нь одоо хөгжүүлэх шнээс орилсон учраас энгийн ард иргэд дор ээж бол 9 сар хүртэл бол аль бишний хувилбарыг гартал бол хүлээх хэрэгтэй. Тэгж чадахгүй гэвэл саяны эрсдлүүдийг бол одоо өөрсдөө та нар толгой дээр бол одоо хүлээж авна гэсэн үг. За тэгээд бичлэг үзсэн хүмүүстээ баярлалаа. Дараагийн хамтлагаар уулзлаа. Түр баяртай.